Харцнаас нь бол хүнийг уншиж болдог, харцаараа хүнийг удирдах болдог, хүний дотоод мөн чанарыг таньж нөлөөлж болдгоо гэж одоо ингэж ойлгогддог. Ийм учраас харц бол чухал хэрэглэгдэхүүн. Монгол эзэнт гүрний Ялхант улсын баруун хязгаарын анхны нэслэлийг Марууга гэдэг хот байсан. За өнөөдрийн 160,000 орчим хүн амтай Марууга хот Будхан Багавтар хотод Монголын эзэнт гүрний Ялхант улсын дурсгалтай холбоотой Монгол Алтан мөргийн их хүмүүсийн дурсгалтай холбоотой бит соёлын өв 8 байдаг. Энэ дэлхийн ертөнцийн хөгжлийг дээшлүүлж яваач хүү, эсвэл доошлуулж яваач хүү гэдэг хүн дээр юм байгаа биш, махвад бие дээр юм байгаа биш. Гагцуд төр хүний уян санаа, сэтгэлгээ, чин үнэн сэтгэл зүрх нь байгаа маа. Мэдээлэл гэдэг юм бол энэ дандаа сэрхийл гэсэн шин юм осолтой юм байхыг мэдээлэл гэдэг байхгүй шинхэн утгаар. Хээр талд морьунж тэ эрчлүүдэд байсан нүдлч хүний хувьд бол одоо хотын нарийнхан гудамжинд чигцэлж амьдрах бол аж аргал биш байх. Хүний удмын сан гэдэг бол тухайн омог овг ястан угсаатныг тодорхойлж яадаг удмын сангийн тодорхойлт нь болж өгдөг. Монголын сэдвтэй бүтээл Европын уран зохиолд, Европ төвийн улс төмний унших одоо бүтээлийн дунд маш илбэг байдаг. Авраг, арслан, харцаг, начин гэдэг юм солиодыг өгсөн. Энэ уламжлал бол ер нь их олон зуун жил яваад ирсэн л дээ. За соён гэрэл сурал үргэлжилж байна. Одоо бид зарим нэг тодорхой сэдвүүдийг авч зөвөр өнөөгийн үйл явц, өнөөгийн үйл явдалтай холбогдох тийм зарим содонч байж болох хэрэгтэй шүүс болох сэдвийг хөндөнө. Судлаачдал бол хүмүүс мэдээж олон асуулт тавих хэвээр. Тавьдагч тийм. Тэнд ухаалаг сайхан асуултч тавигддаг. Тэнийг молгоо хүний дургуй хөрмээр тийм асуултч тавигддаг. Гэхдээ судлаачийн зүгээс би зүгээр монголчуудын дунд нэг санал асуулга явуулъя гэж бүр эртнээс бодоод байгаа юм. Энэ бол ерөөсөө ганцхан л асуудал толж байгаа юм. Дэлхийг эзлээд авах уу одоо энэ 21-р зуунд? Эсвэл болох уу? Ийм л асуулт байгаа. Тэгээ энэ дээр л тулгуурлаад их гүнзгий асуултууд, асуудлууд үүсэж байгаа юм. Ямар асуудал байна вэ гэхдээ зэрэг энэ ном бид ялг гэдэг номдор энэ төрөнд юу томьёолж байгаа гэхдээ зэрэг ерөөсөө дэлхийн соёл иргэн шил энэ хүн төрөлхтний соёл иргэн шил чинь Монгол төвтэй угаасаа байсан. Бөөр одоо 12,000 жилийн өмнөөс өнөө хүртэл байсан. Тэгээ үүний баталгаа нь бол энэ шинжлэх ухааны эцсийн онол олдоод өөрөөр хэлбэл монголчууд л үндсэндээ ирээтинг шансаа гараан зэрэг зэндэ гараан энэ дэлхийн одоо олон улс үндэстэн дотор нэгдүгээр л орох байдалтай юм. Гэхдээ энэ бол зүгээр үндсрэх үзлийн үднэс бол жаахан эвгүй томьёологдох зүйл л дээ. Гэхдээ энэ чинь тэртээ дүргүйл улс үндэстнүүд хоорондоо өрсөлдсөөр ирсэн түүхийн туршид. Энэ өрсөлдөөн байхгүй бол хүн төрлөختний соёл иргэншлийн өсөлт хөгжилт шиж байхгүй. Ягаад гэвэл өрсөлдөөн чинь ерөөсөө л өсөлт хөгжилтийн ганц механизм байдаг байхгүй. Тэгэхдээ зэрэг энэ даяар түүхэн өрсөлдөөнд Монгол улс л тэргүүлж байгаа юм да. Тэр энэ бүх үйл явцын логик философийг энэ бид ялв буюу их хуруулж намын шинэ хэвлэлээс уншигчд уншаад л үзэх ёстой. Тэг. Энэ бол ихээхэн өргөн хүрээний ихээхэн гүнзгий логик философитой цаг хугацааны туршид асар их урт удаан хугацаа олон мянган жилийн авч үзсэн ийм одоо судалгаа байгаа. Тэгэхээр энэ судалгаа бол яг тэ 97-оноос онд эхлээд одоо томьёологдож би хэвлэж нийтлсэн гэж үзэхэд зүгээр судлаачд судлаач хүн юу судлаад юу хэлэх нь нэг хэрэг. Гэхдээ тэр чинь ямар баталгаатай юм? Батлагдсан үгүй юу? Одоо яаж батлах гэж байгаа юм гэсэн ийм л ноцтой асуудал тулгарна. Тэгтээ зэргийн Монгол төвөд үзлийн одоо баталгаа нь ерөөсөө супер нэгдлийн онлын нээлт юм уу? Энэ онл зүгээр нэг Монголд олдсон нь бол тохиолдлын юм биш. Энэ дээрээс одоо дээр одоо байдаг янз бүрийн субъектүүдээс өөрийнхөө одоо сансрыг нэвтэлдэг одоо сувгуудаар
тухайн одоо хаяг аатарсаар илгээсэн имэйл мессеж юм гэж ойлгох хэрэгтэй. Энэ мессеж бол тэр дээр тэнгэрээс ирсэн авралын одоо мессеж юм аа гэж. Тэгэхээр ингэж хэлэхдээ зэрэгэл манай монголчууд бас л их л гайхал эргэлзэл явждаг байхгүй юу? Тэг. Энд эргэлзэх зүйл байхгүй. Ер нь нэг манай нэг аюу бол ерөөс энэ гадны их олон иймүүд, их олон урсгалын дунд өөрснөө самураа тосорцсон нэг аюу байдаг байхгүй юу? Ерөөсөө өөрийн үзэлч байхгүй, тэр байтугай гадныхаас барьж яваад нэг тодорхой баримт хийж байгаа урсгал чадаж байхгүй байдаг. Тэгэхээр ухтаан бол энэ дэлхийн авралын асуудал. Чинь бол ерөөсөө айлч соёл иргэншилд, айлч ухаанд эхнээсээ авшилддаг туйлын газар чухал асуудал нь. Тэгэхээр энэ ийм одоо аврал чинь одоо энэ соёл иргэншлийн хүн төрөлхтний энэ дэлхийн ертөнцийн амьдрал гэдэг үсэгдлийн нийт аврал чинь бол дээрээсээ л байх юм а гэдэг бол бүх соёлд одоо тийм домог сэтгэлгээ, философи үзэл, шашин суртал нь байдаг. За шинжлэх ухаанд ч ялгаагүй. Шинжлэх ухаанд ч ялгаагүй. Энэ ертөнц гэдэг чинь өөрөө зүй тогтолтой юм бол тэр дотор байгаа амьдрал, тэр дотор үүсчихсэн хүн төрөлхтөн, хүн төрөлхтний үүсгэсэн соёл иргэншил чинь ямар хувь заяатай санаасаа заяагдсан юм гэдэг чинь шинжлэх ухааны асуудал болоод ирдэг. Тэгэхээр энэ аврал нь эцсийн аврал нь энэ супер нэгдлийн онол гэж одоо урдаас тэгжл одоо бүх философичд, бүх физикчд, бүх шинжлэх ухааны талынхан үзсээр ирсэн. Үүнхээр одоо ингэж онол нь байж байгаа учраас сарахтай зэрэг аврал нь тэнд байх шиг байна. Тэр аврал нь бол Монголд олдох учиртай тухай энэ номонд бол хангалттай өргөн хэмжээгээр өгүүлж байгаа. Олон их ус өрөөр өгүүлж байгаа. Тий. Монгол л олдуулалт нь олдохгүй бол олдохгүй. Тэгэхээр энэ супер нэгдлийн онол гэж юм шиг нэг осолтой тал нь тэр шүү дээ. Энэ чинь 100 жил хүн төрөлхтөн хайгаад олсонгүй. Тэгсэн Монголд олдчихлоо. Зүгээр одоо нэг байдгаар нэг нөхөр. Тий. Тэгтээс зайлшгүй Монголд олдох шалтгаан юу юм? Гэтээс зэрэг байгаа шүү. Чухам Монголд олдох шалтгаан байс учраас л олдож байгаа. Өөрөглөл дээрээс тэр мессеж ирүүлж байгаа. Зүгээр эрдэнэ гэдэг хүн бол зүгээр одоо муу юм уу, сайн юм уу, ямар ч байсан тийм одоо үүргийн хүлээсэн бичээч л болж таарч байгаа юм. Тий. Тэгээд тэр үүргээ бол ямар нэг хэмжээгээр биелүүлсэн гэж бодож байгаа. Тэгээд нэгэн тийм бичээшийн үүргийн хажуугаар бол тэр бичснээ бас яг юу байгааг, ямар утга учиртай цаана гүндээ юм байгааг тайлбарлах бас үүрэг хүлээж авах шиг байгаа. Тийм учраас ерөөсөө миний асуулт бол тэр дэлхийг эзлэхгүй болох уу? Одоо зүгээр шийдэлтэй. Чи зүгээр л одоо яг өнөөдөр энэ мөч шийдэх асуудал шүү дээ. Ягаад дэлхийг эзлэе гэвэл үндэслэл нь бэлэн байна. Одоо тэр Давосын шуулган гэдэг тэр нэг балай юм гэхэд л төр засгийн дэлхийн улсуудын төр засгийн удирдлагуудын бараг тал нь очицсан байна. Монгол улсын ерөнхий шилбэгдэрч миний тэр супер нэгдлийн онлогоо том харан юм байгаа 3 кг л юм. Дипломат цачаан дэгээл авьяашаал өгч хэлдэв. Гац чинь энэ байна аа. Манай судлаач ингэж ярьж байна аа. Захиан гэвэл англиар өчнөг хоёр улс юм байна аа. Тэр манай судлаачыг нааш нь эргүүлчихв. Та нар нэг энэ дэмэл хорлдоал жил болгоныг ингэж саг нөхцөл суухаар манай судлаач нар 2 цагийн лекц уншуулаадах ш. Гэл ингээл дэлхийн хизлээд авчих байхгүй. Энд чи зүгээр хэд хэм минутын дотор хэрэг ш. Ийм л боломж байгаа. Ийм л алтан мөнгөн зэс цайр нүүрс тэр байтугай уран ийм боломж байна шүү дээ Монголд. Гэхдээ зэрэг энэ боломж хэрэгжих нь хэрэгжих нь. Манай ерөнхийлөгчтэй ерөнхийлөгчгүй, элбэг дарчтай элбэг дарчгүй, ардчлалтай ардчлалгүй, дарангуйлтай дарангуйлгүй энэ хэрэгжих нь. Гэхдээ цаг алдаж байна. Энэ цаг алдаж байгаад бол монголчууд бид них санаа зовхос хэрэггүй. Монгол шиг сайн нөхцөлд байгаа улс орн өнөөдөр байхгүй. Тий. Дэлхий дээр галуу юулдэж Монголын өндөрлөг цугаа л үлдэнэ. Энэ тухайд асуудал байхгүй. Саан чинь энэ дэлхийн асуудал, дэлхий өөрөө сүрчих гэдэг шүү дээ. Тэгэхээр сүрчсэн дэлхий дотор харин Монгол нэг сайн сайхан ганцаараа байж чадахгүй. Хамтан сүрч таах гээд байгаа юм. Хамгийн гол нь аюул нь. За нүүбийнхээ баримтчлагуудыг хар. Нүүбийн баримтчлагууд дотор чинь хугацаа урсаа дуусчихлаа гэсэн л үг байгаа. Нэг одоогоос нэг 5 жилийн өмнө юм да нүүбийн баримтчлагт нэг 10 жилийн хугацаа байна. Одоо энэ дэлхийн дулаар, элдв төрлийн хямрал энэ үйл явцыг буцаах хүртэл, буцаах боломжтой үед нь буцаах хүртэл нэг 10 жил өгчээгээ 5 жилийн өмнө тийм доосоо нүүбийнхэн хэлсэн байхгүй баримтчлагтээ бичгээр. Тэрнээс чинь 5 жил нь алга болсон. За тэгэхдээ 5 жил нь үлдсэн үү гэсэн чинь бас үгүй. Ноднгийн за ер нь уржингийн байдлаар бол хугацаа байхгүй болсон гэсэн дүгнэлт гарсан. Ерөөсөө одоо энэ сард одоо энэ одоо уйлралд
одоо тун одоо баялаа гэхэд энэ жилдээ л багтчил одоо энэ бүх камерлуудын эсрэг сөрөг арга хэмжээнд одоо нөгөө барьж явах ганц юм а барьж яваал ороогүй сагтл бол хугацаа хайчдах болчиход байгаа шүү дээ. Энэ дэлхий чинь хугацаа хайчих гээд байгаа шүү дээ. Соёл иргэн чинь нэгэн хугацаа хайчд бол ер нь сүвэлд нь одоо үйл явц эргэл тусалдгүй болдог байхгүй юу? Эдийн засгийн хямралч чинь эргэл тусалдгүй болохтой болчихно шүү дээ. Тэгээ одоо ер нь тэр зүгтээ явцсан. Одоо энэ хямралч бол зүгээр зогсоод нэг сайн сайхан болохгүй. Тий. Ишөө зүгээр гинэн нийтлэлчд бас хэлсэл байлаа л дээ. Дэлхий хямраал, монголчууд алцсаа зараалгүй тий. Эдийн засгийн хямралцсан дэлхий чинь монголчууд юу гэж алцсаа зарж чадах юм бэ? Бас чадахгүй болчихно шүү дээ. Тий. Тэгээ нэг алтан бас манай нэг томоохон бизнес хүн бас хэлж ил байлаа л дээ. За яг хөө энэ үн өсч байна, элдв хямрал болж байна, алтны үнэл хэвээрээ байна, тэр тусмаа өснө гэж. Тэгээ би хэлсэн бас ухаантай хүн болохоор нь хэлсэн ч ойлгож яллгүй. Ши сүйд нь тэгээд алтаа идэх юм уу? Наад алтыг чинь хэн идэх юм гэж. Ийм л туйлын осолтой нөхцөл байдал бол энэ 21-р зууны ихэнх тохиолдох нь бол тэртээ тэргүй математик тооцооны буюу одоо стратегийн нарийн нэг судалгааны үнэлгээ дүгнэлт байсан, тэр нь хэрэгжиж байна. Тэгтээ зэрэг дахиад л ганц асуулт. Дэлхийн эзлээ давъя гэвэл тэгэл одоо хөдөлгөө ганц ном барьэл явлаа. Энэ дэлхийн шинжил зоохын тулд тэрс ганц ном л хэрэгтэй угаасаа байсан байхгүй юу? Энэ дээр би зориуд энэ номын эхэнд байгаа нэг хоёр ишлэлийг бол зориуд хэлмээр байна. Энэ чи бие хилээд байгаа юм биш үү? Энэ үзэгч сонсогчт маань энэ эрдэнэ ярээд байна гэж бодож байгаа бол туйлын эхэнд дүр шүү. Энэ чи цаанаасаа ярээд байгаа юм. Санааг нь ав бас бие нь хаа холдох. Тэгээ одоо зүгээр л тухайн үедээ санааг нь л эхлээд авдаг байсан. Тийм л арга хэмжээ авдаг байсан. Тэгээ санаагаа өгөхгүй бол харин би энэ бол цавчаа цавчаа тайчдаг байсан шүү байл. Одоо бол ерөөсө санааг нь авна гэдэг бол зүгээр тэр супер нэгдлийн онлын номыг л тараагаад өгчих. Тэгээл энэ дэлхийн чинь бүх санаа Монгол төвлөрөө дэрнэ. Ядах юм байхгүй. Тэнд л бол одоо баг хүүхдийн зугаа нохоо наадмын асуудал байгаа байхгүй. За тэгэхээр ер нь энэ одоо дэлхийг эзэлж авъя гэд ингээд яриад байж болж байгаа юм уу юу? Бас сонирм байгаа шүү дээ. Би бол шууд л хэлчихэ шүү дээ. Зүгээр л одоо дэлхийг эзэлж аваад Монголын эзэнт гүрэн гэж хэлэх нь хайшаа юм. Монголын нөлөө, Монгол төвтэй хар 21 яг төв болгоод босгоч чи. Ийм л дэлхийг байгуулах гэдэг нь шүү дээ. Улаан сайн тэгж хэлж байгаа шүү дээ. Тэгэхээр ирээдүйн эзэнт гүрнүүд болвоос оюун санааны эзэнт гүрнүүд байх юм гэж Уинстон Черчилл гэдэг хүн гэлж. Энэ Уинстон Черчилл чинь одоо 20 дугаар зууны л одоо том улс төрчил нэг одоо улс төр гэшмиг л нэг мо мэдтгэл хүний л нэг шүү дээ хөрхи. Тэгэхээр одоо эзэнт гүрэн гэж ярьж болох нэ. Гагцгүй энэ нь оюун санааны эзэнт гүрэн гэдэг утгаар л ярих хэрэгтэй юм байна. Өөрөөр хэлбэл санааг нь л авах хэрэгтэй юм байна. Тэгэхээр санааг нь авах гэхээр чинь нэг л онол хэрэгтэй байхгүй юу? Одоо тухайн үедээ 1678 онд 1687 онд Ньютоны принципа математика гэдэг номоор анх одоо онлын физикийн ухаан үүссэн. Тэгээ одоо яаж яануу? Энэ дэлхий даяарсан дэлхий зэхэн чинь англиар ярьдаг. Англи хэл соёлын бүрэн нөлөөнд орол байж байгаа үстэй. Англи хэлээр л даяарсан ийм дэлхий байж шээ. За яг хэсэг хугацааны дараа дэлхий дахин яг монголоор яриад эхлэхгүй байх. Гэхдээ одооноос сурч байгаа шүү. Монгол хэлийг энэ гадны хитгтээ сурдаг болсон байна. Ер нь бол тэгэл энэ 21-р зууны Монголын талбайд орол өнгөрөх ёстой. Тийм үндэслэл нь байна. Жаахан удааширч байна. Ийм л байна. Тэгэхээр энэ Бабр гэдэг нийтлэлч бол нэгэн хоёр үзүүртэй зүү шиг нийтлэлч л дээ. Энэ тухайд алдагдаж магадгүй агаа боломж гэснээр гарчтай нийтлэл энд өчигдрийн сонидор үлээ уурчдрийн сонидор үлээ байна. Тэгээ н алдаж магадгүй агаа бол агаа боломжаа мөн л оюутлахтай холбоо шинэ хөө ярьж байгаа юм. Таван толготой холбоо ярьж байгаа юм. Тэгээ магадгүй энэ хэрвээ агаа боломжийг зөвхөн оюутлахтай таван толготой холбоо ярих юм бол энэ агаа боломжийг бид үгүй алдцсан гэж хэлэх ер байгаа юм. Энэ тухай зүгээр ёстой төөсвөл цаг болцоо гарвал тусна авч үзье. Хамгийн осолтой юм бол энэ дэлхийг эзлээд авах эзэнт гүрний даяар эзэнт гүрнийг байгуулад авах ерөөсө бараг л 1-2 цагийн
доктор ганц лекцээр ганц номер хийгээд байгаа энэ одоо түүхэн аага боломжийг л монголчууд алд хаяултай нөхцөл байд одоо сууж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ тухай зүгээр нэг төрөнд би ярьсан санагдан доо. Данте Алигерийн Тэнгэрлэг комеди гэдэг номон дотор байгаа нэг бяцхан одоо притч хэлвэл тамад орсон улсууд бол зовоол сууж байгаа. Гэхдээ тэр тамад орчихоо зовоол сууж байгаа хүмүүс дотор бүр нэг үнэхээр энд орцсон, ачаагаалдсан, ёстой гойныж гутарцсан, ёстой нүднээс гарцсан тэр нэг хэсэг амтд байхдаар нь Данте гахаад эртний Оромын их яруу найрагч Вергилийн сүнснээс асууж энэ одоо ер нь яаж гсэн ус уу энэ яагаад ялгараад ингэж бүр дард орчихсон юм гэсэн чинь өө хахин эднээс нь бол тухайн үед эднээс алтан боломж алдаж ирсэн юм байна. Тэгс чинь хайхралгүй тэнэгтээ алдчихсан ус уу. Тэгэд одоо гутраад тийм алтан болж мж байгаа ашиглаж яахгүй яавдаа гэж гутраа сууж байгаа ус уу гэж хэлсэн байх юм. Тэгэхээр монголчууд харин энэ зүгээр ойрын сард нэг баг ойрын ганц хоёр өдөрт хэрүү хөсвөл зүгээр ганц хоёр өдөрт хийж болох энэ түүхэн алтан боломж энэ Чингисийн Монголыг хүн нүгүрэнтэй дахиад таптаад гараад ирэх энэ одоо аага тэнгэрээс өгсөн алтан боломжийг доор одоо хий сарчихгүй шиг өнгөрмөр байгаа юм. Сүүлд нь хэрвээ хий сарчсан бол харин та хэлээгүй чи хэлээгүй гэх асуудал харин байхгүй. Монголчуудын зан чинь тийм шүү дээ. Уу та одоо хэлэхгүй яасан юм гээд тэгдэг. Уу би хэлсэн шүү дээ ихтэй зэрэг. Уу та сайн хэлэхгүй яасан юм гээд тэгдэг. Уу уганд би бас л нэлээд нухстай сайн хэлсэн шүү дээ гэдэг. Тэгтээ зэрэг уу та бүр сайн хэлэх хэрэгтэй байсан байхгүй юу? Бүр сайн хэлсэн бол бид чинь бас тэнэг улсууд юм уу? Ойлгох л байсан шүү дээ гээл ин гэдэг байхгүй юу? Тэгэхээр одоо би бүр сайн хэлж байгаа шүү дээ. Тэ мэ? Одоо ойлгол ойлгохоор хэлж байгаа шүү дээ. Тэ? За тэгсэн сая одоо энэ бас энэ зарим сонд нэг еврей жүүдүүдийн тухай бас биштэй нэг нийтлэлч байна. Зүгээр яг уу бас боломжийн битсэн байна лээ. Гэхдээ энэ жүүд монголчуудын хооронд л нэг адилдах адилдахгүй хоёр том сэжин байдаг байхгүй юу? Адилдах тал нь юу гэхдээ зэрэг энэ жүүд еврейн шашинч болвол одоо байгалыг бурханчилдаг. Өөрөөр хэлбэл байгалыг бурханчилдаг пантеист шашин юм. Энэ бөөм өргөл гэж одоо өнөөдөр сэргийж байгаа манай шашин шүтлэг мөргөл бол бас байгалыг л бурханчилдаг пантеист шашин юм. Тэгэхээр ийм пантеист шашинтай хоёр улс хоёр үндэстэн бол явж явж энэ бас зав зүдрэхтэй зүдрээд ялд байгуулахтайш бас түүхэн ялд байгуулдаг шүүд Монгол хоёр л байгаа юм л да. Тэгэхээр адилдах тал нь нэ. За энэ адилдах талаас юу ургаж гарч ийнө гэхдээ зэрэг зовх сагтаа бол үнэхээр их зовж байгаа юм. Тэр нөгөө еврей нарчин бол бурхнаас сонгогдсон үндэстэн гэдэг домоктой. Тэр домокч нь бишигдсэн домок. Зүгээр л ингээл аваал уншихтай зэрэг үнэхээр бурхнаас сонгогдсон үндэстэн гэж байж байгаа. За монголчууд болохтой зэрэг дээр тэнгэрээс аяат төрсөн гэд бас одоо бишигдсэн судартай. Ийм адилхан одоо сэжмүүд байгаа. Гэтэл юу нөөрв? Эрсдэс өрөөхтэй зэрэг нэг еврей нарчин бол тэр бурханаас сонгогдсон гэдэгтээ одоо яас одоо яс итгэн. 150% итгэдэг. Ерөөс. Тэр зовж явна уу, жаргаж явна уу, ер нь яаж явна уу? Ерөөс ямар ч үедэн бол тэр бурханаас сонгогдсон гэдэгт итгэдэг. Гур зовж байсан ч гэсэн за бурханаас сонгогдсон юм чи арга байж өөрхий тэр бурхан шин шалгалт авч байгаа шүү дээ. Шүүл авч байгаа байхгүй юу? Тест авч байгаа байхгүй юу? Тэсвэр хатуужлын юм өөр ямар нэг шинж чанарын шалгалт. Тэгээ бүөр нэг зов зүдэрс нэг еврей хүн тэгсэн гэж байгаа шүү дээ. Энэ бурхан гэдэг зальг нь одоо өөр үндэстэн одоо сонгож болоогүй юм өгс гэж байгаа шүү дээ. Тий. Тэгээ тэрүүндээ итгэдэг учраас тэр итгэлч нь бол маш одоо их эрч хүчний одоо нөөц тэр сансрын одоо жинхэнэ далд байгаа эрчим хүчний сувгийн үзүүр дээр авааш одоо холбож өгдөг ийм зүйл байхгүй юу. Гэтэл нөгөө дээр тэнгэрээс аяа төрсөн гэд Монгол судардар бидний ном байшин нөгөө байж байгаа. Гэтэл ерөөсөө Монгол хүн нөгөөтгтэй итгэдэг үү? Гүшишин дээр тэнгэрээс аяа төрсөн байж тах зэрэг гээд мууга мэт чэн олгаш хуслаа штэ ши юух гэж юугаад байгаа юм гэл өмнөөс уурлал усаад ирдэг байхгүй юу? Тэгэхээр нөгөө
жүүд Монгол хоёрын энэ ялгаа чинь болвол арилах ёстой зүйл. Тэр адил тал одоо энэ манай тэргүүний дэлхийд одоо нэгтэй онол швейцарч маань бол хавтгаан намсраг байгаа шүү дээ гэмч. Тэг хавтгаан намсраг байн 2-3 жилийн өмнө усны сонин дээр үтсэн байдیں۔ Гэхдээ энэ монголчууд бид ер нь Азийн жүүдүүд байж болохгүй юм уу гэж. Тэгж асуусан байгаа. Тэрний томоор ингээд асуудал болгоо хэвлэлцсэн байгаа. Гэхдээ тэгэ болол та. Ягаад гэвэл энэ жүүдүүд юу хийдэг вэ? Жүүдүүд 20 дугаар зууны шинжлэх ухааныг тэр чигээр нь хийсэн. Ерөөсөө л 20 дугаар зууны энэ алдар гайхамшигтай шинжлэх ухаан чинь дан жүүдийн ухаан. Ягаад тийм бай нөхцөл зэрэг нөгөө байгалыг бурханчилдаг үндэс чинь бол өөрийн ихгүй шинжлэх ухаанаар барьж яваад зөв сэтгээд явагдаж байгаа юм. За тэгвэл монголчууд нь бас пантеист байгалыг бурханчилдаг мөргөлтэй мөргөлтэй. Тэр утгаараа мөн л байгалыг бол арай л бусдаас илүү оновчтой сэтгэх ямар явц суурь шир асан супер нэглийн онол чинь бий болгочихж байгаа байхгүй юу? Тэ. Тэгэл одоо тэнгэрээс дээр тэнгэрээс аяат төрсөн л бол үнэл болж таарч байна. Шүүдүүд их үнэл байсан юм байна. Тэгээ ингээл бодчих л доо. Сая одоо энэ өөр нэг телевиз дээр нагаан буу гэдэг судлаачтай хамт л бас нэг зарим нэг зүйл ярилаа. Тэгээ нагаан буу нэг нэр томьёо хэлж байна л да итгэл зүй гэж. Наад их содон сонин сонсогдлоо. Үнэн хэрэгтээ үнэхээр итгэл зүй. А гэтэл нагаан буугийн хэлснээр бол сэтгэл зүй гэж нэг балай юм л яриад байдаг болсон гэж. Гэхдээ тэр сэтгэл зүйгийн чинь уг учигт хамгийн одоо гол элемент одоо тулгуур багна одоо итгэл зүй байхгүй юу? Итгэж ийн үгүй юу? Тэгэхээр монголчуудын одоо нэг 400 жил дандаа харийн нөлөөнд явсны шин харгаа нэцсихэд үнд юу болж ийн хөтэй зэрэг ерөөсөн өөрийн итгэл үнэмшил итгэл зүй нь байхгүй. Итгэл зүй нь байхгүй болохтой зэрэг бүх юм дараа сэтгэл зүйн сааттай тулсан. Сэтгэл зүйн саатад давж чаддгүй. За давж эхэлж байгаагийн жишээг би бас л нэг монгол хүн чинь одоо их ойлгомжтой юмар ярихын тулд энэ уламжилт ойлгомжтой нийслэг юм аа жишээ л абал их сайн байдаг байхгүй одоо сумо байна шинжил ухаан байна үгүй энэ хоёр ер нь их өөр юм шиг хүн сонсогдод байдаг байхгүй үгүй эн чинь сумооч нэг хүний илүүл ажиллагаа өрсөлдөөний талбар шинжил ухаанч нэг хүний илүүл ажиллагаа өрсөлдөөний талбар тэгээ аль нь амар хэлбэр юм гэдэг асуулттай байх тэгэхээр хүмүүс өөрөө гайх шүү дээ Сууман хэлбэрх юм уу? Шинжлэх ухааны хэлбэрх юм уу? Гүн чи шинжлэх ухаан хамаагүй хэлбэрхэн байхгүй юу? Суумагч нь бол одоо тэнд одоо шигшигдэж очоод одоо нуу 20 30 нуу 40 50 тэгжл шигшигдэж очихоос өөр арга байхгүй шүү дээ. Асан шоорууч нь бол тэнд жингээр ер нь багтаад л байсан шүү дээ. Тэ? Жингээр багтаад л байсан. За харин асан шоорууд бол даа Тэнд Японы хэдэн арлыг излээд авч байгаа юм. Энэ Японы хэдэн арлыг излээд авахын чинь Хувлын хааны асар том хоёр холоот дийлэг байж л болохгүй юу? Тэгэхэр сэтгэл зүйнхээ саадаг даваал излэж авч болд юм аа гэвэл излээл авдаг байх юм. Их Монголын их хаан хийж удааг байшлыг нэг хэдэн банд нар очил хийчихдэг юм байна шүү дээ. А гэтэл шинжлэх ухаан чинь суумагаас хамаагүй хэлбэрх. Эн чинь бид нус нэгдүгээр ангиас эхлээл хүн толгойтой болгон бүх шатны боловсролоор ганцхан юу залгаж байгаа үйл юм. Шинжлэх ухаан залгаж байгаа шүү дээ. Хүн болгон юу мэдж чадах ёстой? Хүн болгон мэдж чадах ёстой ганцхан юм чинь шинжлэх ухаан л байгаа байхгүй юу? Гэхдээ тэгэл энэ тухай л асуудал ярьж шүү дээ. Энэ ч нисэн онлыг хийчлаа гэхдээ зэрэг хүмүүс зүгээр л үзэж хараал мөн үгүй шүү. Тэ? Хотлоо ярьж гэнэ үний ярьж гэнэ. Юу нь бүрэн байна, юу нь дутуу байна. Юунд дор налчих, юунд дор амчих энэ чинь зөвхөн шинжлэх ухааны үйл ажиллагаа шүү дээ. Ингээд сэтгэл зүйнхээ саадаг давх хэрэгтэй байна. Сумо бол маш хэцүү юм. Гэтэл одоо сумогийн нислээ давлаа. Хувлын хааны хоёр холоод эзэлж чадаагүй Японы гэдэг арлуудыг асан шоор өнтер гэдэг банд нар эзлээ давлаа. Тэгвэл шинжлэх ухааны нислээ давхад бол энэ хэрэг бас нэг хашир хөгшин болвол чадахгүй яах юм гэж бодож болохгүй юу? Тийм ээ. Болно шүү дээ. Ингээд сэтгэл зүйнхээ саадаг давхаас л бүх юм эхлэндээ за бид ер нь хүн мэдсэн байвал дуулсан байвал хэрэгтэй шивж болох зарим туйлын ерөнхий тийм асуудлыг тийм сэдвийг зарим нэг гарын дорх жишээгээр л авш ярьж байна л да.
Тэгтээ зэрэг зүгээр их томоос нь миний санаа санаархал одоо үндэсний амбиц за бас уста зарим монгол хүмүүсийн одоо зүйд мөрөлдж байгаа нэг зүйл бол энэ хар харин хотыг сэргийх асуудал тийм ээ. Тэгэхээр хар хотыг сэргийнэ гэж одоо инко ерөнхийлөгч хэлжил байсан, инко элбэг дорж ерөнхийлөгч ярьжил байсан. Гэхдээ энэ хар харин хотыг сэргийх нь байтугай зүгээр баригадын төв, багийн төвийн ганц амбар усахад бас нэг зайлшгүй ностой одоо нөхслүүд бүрлдсэн байх хэрэгтэй байдаг байхгүй юу? Тэгэхээр хар хорин хот бол тухайн үеийн дэлхийн төв байсан. Одоо хар хорин хотыг сэргээн босгоё гэж үнэхээр бодхол юм бол дахиад дэлхийн төв болох хэмжээнд л босгохгүйгээр асуудал ерөөс шийдэгдэхгүй. Тэгэхээр дэлхийн төв хотыг дахиад хар хорин хот болгож босгоход үндэслэл нь хэрэгтэй. Тэр үндэслэл нь супер нэглийн онол байгаа юм. Энэ онолын технологи, энэ онолоос технологиг гаргаж авах, технологиор боловсруулах, өөрөөр хэлбэл дэлхийн соёл иргэншлийн цаашдын дэвшил хөгжлийг тодорхойлох тийм хүрээлэн институт, академи, юу байдгийн лаборатори, бүхэл бүтэн шинжилх ухааны технологийн хотыг л хар хоринд босгох санал санаа ажиллагыг дэлхийд дахин дэвшүүлэх хэрэгтэй байна. Одоо бид бол зүгээр нэг судлаачдын хэмжээнд одоо Европоор бас нэг аялах тийм төлөвлөгөөл байна л да. Ишөө тийшээ явах зардалч байхгүй. Гэхдээ зүгээр зүйлж мөрөлдж байгаа юм тэр байна. А гэхдээ хэрвээ төр засаг төмөн олон энэ Монгол улс яг тэг зорих юм бол үндэслэл нь байгаа. Гадныхан бол бүрнээ дэмжинэ. 100% дэмжинэ. За бидний хилээгүй байхад хүртэл үндсэндээ томоохон улсууд бол энэ монголчууд одоо тэр супер нэглийн онолыг нээцсэн юм байна. Болсруулцсан юм байна. Тэр ном нь энэ л байж л байна. Гэхдээ ягаад энэнийг өөрснөө стратегийн санаачлага гатааваад ягаад өөрсдөө энэ цаашдын дэлхийн цаашдын үйл явцыг төвлөрүүлэх гэж боддгоо сониулсаа гэж гайхаж штэ тий. Нэг талаар нь а нөгөө талаар ерөөс дэлхийд дахин ч нөөдөр нэг тийм шин хөтлөх гүч, шин аврал, шин жолоодлого хүлээгээд байгаа. Өнөөдөр Монгол судал гэдэг чинь дэлхийд одоо их хөргөжж байгаа маш сонин шин одоо урсгал болчлаа штэ. Ягаад өдөр зөнд чинь тэгээд байгаа байхгүй юу? Одоо ерөөс юм харуул энэ явж явж энэ Монголыг л нэг хармаар юм биш үс гэж хүний зүнд ороод байгаа байхгүй юу? Тий. Тэндээс л нэг энэ дэлхийн энийг замбрааг уналтын, бууралтын, хямралын цааштай сүйрлэр өнгөш гисэн энэ энийг даван туулах тийм хүчин зүйл гарч ирэх юм биш үс гэж. Дэлхийн ер нь тэндээс хөтлөгдөг удирдах юм биш үс гэж. Ийм зөв болвол дэлхийд даяар ёстой нэг марксийн нэг коммунизмын хий үзэгдэл тэнж явна гэдэг шиг ийм Монголын одоо найдсан горьсон ийм хий үзэгдэл бол дэлхийгээр нэг тарж явна. Тийм учраас энэ Монгол судлал гэхэд үе тэм ном зохиол зүгээр хэрэгтэй хэрэггүй зөндөө гарч байна. Тэ мэ? Энэ Чингис хааны тухай үе олон кино гэж ном биш. Тэр чинь зөн яваа хэрэг. Тий. Ингээд энэ хамгийн чухал юм бол энэ өнөөгийн нөхцөлд хүний санаанд орох хүн зүгээр нэг амбандаар нь бэлэн одоо ургаж гашширээд хэлж ярьж болмоор тийм юм бол дууссан. Өнөөдөр зөвхөн хүний санаанд ормооргүй ер бусын үлгэр домгийн гайхамшигтай эд шидийн тийм юм л байж болно. Тийм юм л хүний санаанд орлого үлдсэн. Тэгэхээр энэ хүний санаанд орлого үлдсэн нэг юмны нэг нь л энэ супер нэглийн онол л доо. Тэрний шоо Монгол тохиолдох нь бол бүр үлгэр домогдч баг байхгүй байж болно. Гэхдээ зэрэг өнөөдөр жижиг юм оролдоод огт хэрэг байхгүй. Огт хэрэг байхгүй. Хэрвээ оролдвол бүр том даяар дэлхийг эзэлж авах гэмжээгээр л оролд. Тий. Өөрөөр хэлбэл энэ манай утаагүй зоох гэж яриад байгаа. Хишин хичнээн ш одоо тэр юм төгөргийг зарцуулаад байгаа юм. Гэтэл энэ утаагүй зоох чинь бий болохгүй шүү дээ. Өнөөдөр юу судалж яах хөхтэй зэрэг чөлөөт энергийг судалж байна. Энэ бол үлгэр домгийн асуудал. Одоо энэ 2000 онд дайны экологийн техникийн хүрээлэн гэж байгаа юм. Энэ хүрээлэн 2000 онд надаас том ярилцлага авч 2 дугаар дамжуулан хэвлсэн байгаа юм. Энэ хүрээлэн юу хөхтэй зэрэг чөлөөт энерги гаргаж авах асуудал арал оролдож байгаа юм. Чөлөөт энерги үүгдэгч нь зүгээр оргүй хоосноос л энерги гаргаж авахыг л хэлж байгаа юм шүү дээ.
өөр хэлбэл мөнгөний хөдөлгөөр бүтээх асуудал. Тийм. Мөнгөний хөдөлгөөр. Одоо бүтээх юм байвал мөнгөний хөдөлгөөр л байна. Өөр наан юм байхгүй, утаагүй суух гэж юм байхгүй. Эсвэл дэлхийн бүх технологи утаагүй технологи руу нэг шилжих боломж гарна. Тийм. Үгүй бол утаагүй суухнаас салахгүй. Улаанбаатар хотод утаатайгаа л байна. Тийм учраас жижиг юмар оролдох хэрэгцээ огтос байхгүй. Дэмий мөнгө өрхөхийн нэмэр, дэмий цаг нөхцөхийн нэмэр. Хэрвээ оролдох гэж байгаа бол супер нэгдлийн онлоос бүх хувьсгалт дэвшилтэд технологи гаргаж явах төвийг хар хоринд байгуулъя гээд Обама ерөнхийлөгчдөр очихдаа зэрэг саадагч нь мянганы сорилтын сангийнхаа шугамар нэг 5 тэрбум долларыг зүгээр шууд тоолчихно. Хойноос нэг Америкийн барилгын цэргийн нэг 2 батальоныг авчраад хар хоринд нэг 6 сар бориулчихд л дэлхийн шинжлэх ухааны технологийн шинтүү тэгэл босчих нь шүү дээ. Энэ чинь нэг одоо их л удахтаа нэг хэдэн сарын асуудал байхгүй. Энд юу дутаад байна вэ? Монгол улсад мэдлэгтэй, зоригтой, орчин үеийн цоглог, хямрлаг, үндэсний лидер жолоодогч байхгүй байна. Одоо энэ эрэг хоёр сонгуулиар, улсын их хурлын ба ерөнхийлөгчийн сонгуулиар бид бол энэ үндэсний лидер жолоодогчийг ёстой ямар ч арга хэрэгслэр хамаагүй гаргаж ирэхээс арга байхгүй. Тэгэхгүй бол бид энэ одоо энэ жинхэнэ түүхэн алтан боломж алдах нөхцөл байдалтай байна. За дараа ийм сэдв хүртэл төр баяртай. Харцнаас нь бол хүнийг уншч болдог, харцаараа хүнийг удирдах болдог, хүний дотоод мөн чанарыг таньж нөлөөлж болдгоо гэж одоо ингэж ойлгогддог. Ийм учраас харц бол чухал хэрэглэгдэхүү. Монгол эзэнт гүрний Элхант улсын баруун хязгаарын анхны нэслэлийг Марууга гэдэг хот байсан. За өнөөдрийн 160,000 орчим хүн амтай Марууга хот Удхан Багавтар хотод Монголын эзэнт гүрний Элхант улсын дурсгалтай холбоотой Монгол Алтан мөргийн их хүмүүсийн дурсгалтай холбоотой бит соёлын өв 8 байдаг. Энэ дэлхийн ертөнцийн хөгжлийг дээшлүүлж аваачих уу эсвэл доошлуулж аваачих уу гэдэг хүн дээрэм байгаа биш, махад бий дээрэм байгаа биш, гахцгууд төр хүний уян санаа, сэтгэлгээ, чин үнэн сэтгэл зүрх нь байгаа маа. Мэдээлэл гэдэг юм бол энэ дандаа сэрхийлгсэн шин юм, осолтой юм байхыг мэдээлэл гэдэг байхгүй шинхэн утгаар. Хээр талд морь унжтай эрчлүүдэд байсан нүдлчин хүний хувьд бол одоо хотын нарийнхан гудамжинд шигцэлд чамдрах бол ачаал биш байх. Хүний удмын сан гэдэг бол тухайн омог овог ястан угсаатныг тодорхойлж яадаг удмын сангийн тодорхойлт нь болж өгдөг. Монголын сэдвтэй бүтээл Европын уран зохиолд Европ төвийн улс төмний унших одоо бүтээлийн дунд маш хэлбэг байдаг. Авраг, арслан, харцаг, начин гэдэг юм солиодыг өгсөн. Энэ уламж бол ер нь их олон зуун жил яваад ирсэн л дээ.